Монгол улсын иргэн шари буугийн Алтантуяагийн амийг хөнөөсөн хэрэгтнүүд захиалагч ажилжээ. За Алтантуяа хөнөөх даалгаврыг Малайзийн ерөнхий сайд асан Нажиб Разикийн өөрийн биеэр өгсөн гэж хэрэгтэн мэдүүлсэн талаар Малайзийн хэвлэлүүд мэдээллээ. Монгол улсын иргэн Алтантуяаг онц хэрцгийгээр хөнөөх даалгаврыг Малайзийн ерөнхий сайд асан Нажиб Разах 2006 онд Малайзийн батлан хамгаалахын сайд засгийн газрын шадар сайдаар ажиллаж байхдаа өгсөн гэж энэ хэрэгт цаазын ял сонссон цагдаагийн офицер Азила Хаадр мэдүүлжээ. Даалгавар өгөхдөө ерөнхий сайд асан Алтантуяаг үндэсний аюулгүй байдал занал хийж буй гадаадын тагнуул гэж нэрлэж ойлголсон. Тиймээс ч хэргийг үйлдсэн гэж тэрээр тайлбарласан байна. Энэ хэргийг түүнтэй хамт цагдаагийн ажилтан сэрүүл азах Умаар мөн үйлдсэн бөгөөд тэд хэрэгэ дахин шүүлгүүлэхээр Малайзийн холбооны шүүхэд 10 дугаар сарын 17-ны өдөр хүсэлт гаргаж энэ үеэр дээрх мэдүүлгийг өгснэг Малайзийн Малай сайкины мэдээллийн сайт олж мэдээлжээ. Уг мэдүүлэгт өгүүлснээр Нажиб Разах өөрийг нь болон өөрийнх нь шадар хүн Абдул Разах Багиндаг сүрдүүж буй гадаадын тагнуул эмхтэй Куала-Лампурт байгааг хэлээд түүний амийг хөнөөж цогцсыг нь ор мөргүй алга болох нууц даалгавар өгсөн гэжээ. Мөн энэ нь үндэсний аюулгүй байдалтай холбоотой чухал ажиллагаа тул өндөр түвшний нууц цэлийн дор бусад хүмүүст мэдэгдэхгүйгээр гүйцэтгэх ёстой гэж Нажиб хэлж байсан байна. Улмаар Малайзийн цагдаагийн тусгай албаны зэвсгийн агуулгаас цогцсыг устгах тэсрэх бодисоор хангасан байна. 2006 оны 10 дугаар сарын 19-ний шөнө Алтантуяагийн амийг үрлэгсэн цагдаагийн офицер Азилах Сэрүүл нарт Малайзийн холбооны шүүх 2009 онд цаазын ял оносон. Харин тэдэнтэй хамт яллагдсан Абдул Разах Багинда 2008 оны 10 дугаар сарын 31-нд алдгын хэрэгт оролцсон гэх хангалттай баримт байхгүй үндслээр цагаатагдж Ерөнхий сайд асан Нажиб Разах одоо Малайзийн баялагын сангийн их хэмжээний хөрөнгө мөнгө завшсан хэрэгээр шүүгдэж байгаа юм. Тэрээр Алтантуяагийн алдлагын хэрэгтэй өөрийгөө холбоогүй гэж мэдүүлсээр байгаа лээ.